Энэ газар бол нэг зорилго өөд хөтлөх хоёр өөр цаг урсдаг газар. Тэр нь төгс эмчилхий хүссэн чин сэтгэлийн цаг. Тэрхүү хүслээр жигүүрсэн тууштай хичээл зүтгэлийн цаг. Тиймээс бид нэг алхам илүү урагшилж, нэг агшинаар илүү таны хажууд байна. Хүсэл найдвараар жигүүрсэн бат итгэл нэг санаагаар бидний цаг хизээд таны цагтай хамт урсан. Амьдрал хүн цаг гурвын хэлхээс дунд Хуасун Чоннам их сургуулийн эмнэлэг. Гуанжу Чоннам нутгийн хамгийн анхны улсын эмнэлэг Гуанжу Жахэ эмнэлгээс улбаатай үргэлжлэн ирсэн Хуасун Чоннам их сургуулийн эмнэлгийн түүхэн тэмдэглэл. Тэр бүгд бидний мөнхийн хүслэн болж бидний оролдлогоор бүтсэн агуу түүх юм. Тэртээх цаг үед улс үндэстнээ ангаан тусламж үзүүлж байснаас эхлээд орон нутгийн эмчилгээний шин түүхийг нээн хорт хавдрын мэрэгшсэн мэрэгжлийн эмнэлэг болж, хорт хавдрын эсрэг орон нутаг дахь төвлөрсөн эмнэлгээс бүгд найрамдах солонгос улсын эрүүл мэндийн салбарын ирээдүйг авч явах улсын гол эмнэлэг болсон Хуасун Чоннам их сургуулийн эмнэлэг нь одоо ч дэлхийд тэргүүлэх түвшний хавдрын мэрэгшсэн эмнэлэг болохын тулд тасралтгүй дэвшин шин оролдлогыг хийсээр байна. Хуасун Чоннам их сургуулийн эмнэлэг нь ямагт хамгийн тэргүүлэх эмнэлгийн үйлчилгээг үзүүлж байна. 2004 онд байгуулагдсанаас хойш 3 жилийн дотор Солонгос улсын нийт эмнэлгийн хэмжээнд нийтлэг 6 гол хорт хавдрын мэс засал хийсэн тоогоор томоохон 5 эмнэлгийн нэгээр тодорсноос эхлээд тарихны хорт хавдрын мэс заслаар Солонгосын хэмжээнд топ 5-т шалгарсан бөгөөд өндөр ур чадвар шаарддаг цусны үүдлэс шилжүүлэн суулгах мэс заслын салбарт ч Солонгос улсын хэмжээнд хамгийн өндөр түвшинд амжилттай үр дүнд хүрсэн бөгөөд хэвтэн эмчилүүлж байгаа өвчтөнд хийсэн хорт хавдрын мэс заслын тоогоор дотоодод 1-дүгээрт, хорт хавдар бүрээр эмчилгээний үзүүлэлт нь 1-дүгээр түвшинд ордог гих зэрэг нийслэл орчмын бүсийн эмнэлгүүдээс илүүтэйгээр тус эмнэлгийн хорт хавдартай өвчтөний амьдрах хувь 5 жилээр өндөр Солонгос улсын хамгийн дээд түвшний хорт хавдрын эмчилгээгээр мэрэгжсэн эмнэлэг болсон билээ. Онгон цэвэр Хуасуны мөдийн уулын хормойд нийтдээ 40,000 метр квадрат талбайг хамарсан сэтгэл сэргээн байгалийн тогтоц. Хуасун Чоннам их сургуулийн эмнэлгийн бүх үйлчилгээ нь эрүүл байгальд хүн төвтэй явагдаж байна. Дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн таатай өндөр түвшний эмчилгээний систем, хүн бүрийн онцлог тааруулсан нэгнээ ойлгон тунгаах бодох сэтгэлээр эмнэлгийн хүнд хэцүү амьдралдаж хүсэл найдвар зоригийг тань мохоохгүй дэргэд тань дэм болон бие сэтгэлээн зориулах сэтгэл шингэсэн ур чадвар байгаль дунд орших дэвшилтэд эмчилгээ. Энэ бол Хуасун Чоннам их сургуулийн эмнэлэг бусдын таашаалыг хүртэж байгаагийн утга учир юм. Тогтвортой тууштай байдлаар эмчилгээ явуулах глобал судалгаа төвтэй эмнэлэг Хуасун Чоннам их сургуулийн эмнэлэг нь тасралтгүй судалгаа хийж шин зүйлийг эрэлхийлэх болно. Хорт хавдартай өвчтөн бүрд тохирох эмчилгээ хийдэг наривчлсан ангаах ухааны төвийн хамтаар их хэмжээний тоо баримт ашигласан эмчилгээний системийг бий болгох ангаах ухаан ба шинжлэх ухааныг хослуулсан судалгаа, ангаан эмчлэх ирээдүйг манлайлж байгаа Хуасун Чоннам эмнэлэг, Герман улс дахь олон улсын чанартай судалгаа хийгддэг Fraunhofer байгууллагатай хамтарсан судалгааны төв байгуулж, дархлааны эс эмчилгээний салбарт багтам үр дүнд хүрч байгаа бөгөөд дэвшилтэд ухаалаг эмнэлэг болохын тулд нээлттэй эмчилгээ инновацийн төвийг байгуулж, олон улсын дэд бүтцийн хөрөнгө оруулалт болон судалгааны идэвхтэй үйл ажиллагаагаар дамжуулан Солонгос улсад төдийгүй дэлхийн эмчилгээний аж үйлдвэрийн манлайлагч болж,
улсын их сургуулийн эмнэлгийн үүрэг болох эмнэлгийн боловсон хүчнийг хөгжүүлэхэд анхаарч байна. Мөн гадаад орнуудын эмнэлгийн байгууллагуудтай харилцаа тогтоож, цаашдын эмчилгээний чиг хандлагыг эрэлхийлж, дотоод гадаадад эмнэлгийн сайн дурын тусламжийн үйл ажиллагааг идэвхтэй явуулж, орон нутгийн эмчилгээний үйл ажиллагааг өргөжүүлж, гадаадын өвчтнийг татан Солонгос улсын эрүүл мэндийн салбарын нэр хүндийг дээшлүүлж, бахархлыг төрүүлж байна. Бусдаас төрүүлсэн бодол чин сэтгэлээр. Хор тавдрыг дарахын тулд нэг алхам урагшлана. Байгаль дунд орших дэвшилтэд эмнэлгийн үйлчилгээ. Өвчтөн төвд, дэлхийн төвд, Хуасун Чоннам их сургуулийн эмнэлэг.